Өнөөдөр болохоор Шорын төгс өдөр байгаа. Тэгээд манай найз маань надаас ийм гоё цэцэг өгсөн байгаа. Тэгээд сая зураг энчээ даруулчаад одоо болохоор явах гэж байна. Тэгээд аймар хөөрхөн хүмүүс. Oh my God, so cute. Одоо Хайби үйдэн дээр ирсэн. Энэгээр манай арми нар байх шүү. Энэ дээр зураг авах шүү. Энэ юу юм? Хаана юу? Энэ нөгөө нэг юу? А энд авах. За, манайхаа Happy birthday. Өнөөдөр төрсөн өдөр нь шүү дээ. Тэгээд зарим байж ирсэн. Long time. Би бүр гэхдээ нээрээ аймар чадaltaй юм. Шуугаагаа хараад шуугаа. Энд гэхдээ аймар гоё хөөр хөөрхөн юмнууд юм байна. Oh my God. 네. Йоо, манай хайр ах юм шүү дээ. Тэгэхээр. Оо, ёо. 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 Энд бол Жимин байна. Жимин гинэ Жим байна. Энд ингээ мангар олон зурагнууд нь. Йоо, би гэхдээ энэ хайруудынхаа хажууд юм идэж юм байна. Сэтгэл зүрх минь аймар баяртай байна. Ой, бид хоёр тий Хайбийн хажууд тэгсэн чинь бид хоёрт ийм их юм өгсөн. Тэгээд эхнээс нь танилцуулъя за юу. Бид хоёрыг нөгөө хоёулаа явж байгаа болохоор гэж бодоод хоёр хоёрыг өгсөн за юу зурагнуудаас нь. За, хамгийн том постер зураг нь болохоор ийм зураг байна. Нэг гэхдээ Хайбаас өгсөн бах уу, хүмүүс орж ирэх байх гэж бодоод тэгээд ийм зураг байна. Ийм постер. Тэгээ ард талд нь ийм малгай бас. За, тэгээд дараагийнх нь болохоор ийм зураг байна. Ийм BTS is 7 гэсэн. Тэгээд энэ дээр болохоор нөгөө нэг Suga-гийн Day Day гээд tour-ийнх нь юмнууд байна. Тэгээд энэ дээр болохоор нөгөө нэг Suga-гийн нөгөө гаргаж ирсэн дуунуудынх нь юмнууд, дуунуудынх нь нэрнүүд нь байна. Энэ бас нэг нэ. Бид хоёрт нөгөө хоёр хоёр байгаа болохоор. Тэгээд энэ нь болохоор бас нэг ийм зураг байна. Suga гэсэн. Тэгээд ард талд нь болохоор ийм зураг нэ. Ямар хөөрхөн маа. Тэгээд бас өө хүрээ за замчлаа. Ийм зураг. Энэ бас миний утасны дэлгэцэн дээр байдаг байсан зураг. Ээж надад ямар өө гэсэн. Ийм хөөрхөн масти. Ийм зураг байна. Энэ ар талын зураг нь ямар хөөрхөн эгдүүд юм бэ надаа. оо 귀엽다. 진짜 귀엽다. Ийм нэг байна. Тэгээд дуусчихжээ. Ингээ хоёр хоёр байгаа. Тэгээд иймэрхүү юмнууд өгсөн байгаа. Тэгээд энэ цэцэг бүр аймар хөөрхөн харагдаад байх юм. Яаж ийм хөөрхөн байдаг вэ? Тэгэхээр манай найзын найз нь манай найз төгсөн. Жоохон миний шунал хөдлөөд байгаа ийм юм байна. Гэхдээ хөөрхөн л юм те. Труудтай болсон. Аймар гоё юм уу? Оо babe. Би нэрээ заяа энэ хар даа ийм толь авсан байхгүй юу? Ийм толь. Шугагийн юутай. Тэгээд би ингээд нөгөө нэг яг төлбөрөө хийгээд гарч байсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь ингээд энийг авч болох уу гэд асуусан энэ ийм. А тэгсэн чинь зураг өгөх үү гэхээр тэгээл та. Зураг авах уу гэхээр тэгээл та гэдгсэн чинь энэ постеруудыг өгсөн байхгүй юу? Тэгээд энэ нь болохоор энэ 3D зураг заяа ингээ хоёр зураг. Хоёр өөр зураг. <laughs> Cute. Тэнцэг. Энэ дээр ингээд шоки шоки гэд. За энэ болохоор манай Шугагийн юу байхгүй. Тэгээ мерчнийх нь хөөрхөн юм байна. Өөр ярих юм байгаа л надаа. Ийм цэцэг бай. Ийм цэцэг бай. Энэ толь гэхдээ аймар хөөрхөн надад ч гэсэн аймар таалагдчих. За баяртай guys..